Орвоогийн хүчрэг амтан хүн, осгүй хөгжилт ухаан сэтгүйд хүн, баларыг орхиж соёл иргэншлийг эзэмшээд байгалыг ялав гэж тунгагласан. Одоогийн хүрээлэн орчлон ертөнцийн одоохондон ганцаас илүү гарагдсан бувайга. Аюун төгс дээд төрөлт хүн тантай орон бар ховзяа нэгтэй төрсөн дом би баяртай байна. Гэтэл магтаад байсан аугаа их хүн таны гэр орон хойхон биенээс ч заримдаан олсон. Тэгтэн би үзэл бодол эрдэмийн тухай яриагвэ. Тэнэгч байсан, зэтсэнч байсан ялгаагүй хүн. Хүн гэдэг чинь юу юм бэ? Хаан байна. Бүхнийгоо сайхан дуу эрчүүлийн бертэн хэн дүү? Шинжлэх ухааны өнсийг эзэмсэн чадварт мөн? Шин загвараар хувцалсан биенд нь үү? Үгүй. Үгүй дээ. Хүн гэдэг зөвхөн өстэй толгой доторх ганц аяг үл тайлагдах шингэн алдарсан үлэмжийн хүч дуурга тариханд нь байна юм. Энэ тарихны өчүүхэн хэсгийг гэмтээ хэсрэг туршилт цусарвалт юм уу? Элдэв нян ужиг самууны дутуу төрөлд их орны хил алхсан хорлон сүүдгч шургал бас. Аугай хүн гэж тэрхүү гавл дотор төгсч алд бий өрөөс хийгээд малаас дор болом уу? Атархан үзмж бишрим чадал хоолой аврах тэнхээ юуч байсан хэрэггүй л болно. Хүн гэдэг богнохон соднор шиг хүний ид шид багхан эмзэгхэн зайд багтамгүй. Хэрвээ шид тэрдний гимтэй байс хээрийн тунгалаг орхины ундрагыг дарсан тайдл. Ухаан сэтгүйн тогон тусал хор хайваас ургаж байсан модны угийг хөрөөтгтэй ижил урамтай хурдан онгоцны хөдөлгөөр унтраахтай адил. Улс гүрний цасаг сөнөгтэй ялгаагүй. Иймийн учир хүн танаас гуйхан. Итэр бага цагаас ухаан мэдрэлэн хайрл. Эд хунд хийгээд арх тамхины хороор эдтэй сайхан тэрнийг өстөө юм шиг битгий бөмбөгд. Битгий мэдсээр байж хүн гэдэг анхно. Би ч шалгаагүй. Таач өрцгүй түүхэн дөртөө. Илэн цулнцсан хийсэн муу муухай багтаагүй. Энэ бидний хийх сайн сайхан ялгаагүй. Дэлхийн юу таарвныг сая би мэ ойлголоо. Иргэдний хүн хичнээн өчүүхнийг одоо би мэдлээ. Залуу явхад дэлхий бага би том байж захт нь өтөллөө туулж барсангүй. Явах ёстой замаа урагшан харсан чинь яасан урт юм бэ? Яваад ирсэн замаа эргээд харсан чинь ямар богнох юм бэ? Амьдралыг би мэдхээс онлогийг би мэдхгүй амарг усгүйтэй онлоо харьцахгүй сэтгэлээр харьцсан. Аль нэгэн төрөмөр далах зүстгүй хутгаар зүстдэг асраг үнэхтэй цогт жимсээр ойлгохгүй нулимсар үлддэг. Зуцан зуцан бат гүн ухааны сургаалыг би мэдхгүй. Сутруу намрын бороонор гал амдаж хоосон суухыг би мэднэ. Зуны халуунд цөл газар цангахыг би мэднэ. Зург шиг хүүхний хөрөг шиг зүсэнд болоод араараа нь тавиулахыг би мэднэ. Нэр алдар олж айл айлд өргөдөхийг би мэднэ. Нэг төр баян явж цун өдр хоосон байхыг би мэднэ. Үнэнийг цөөхөн хүн дэмжиж цун хүн хараахыг би мэднэ. Хүчтэл хоосон магтаалыг бүгдээр саашааж ганцхан найз шүүмжлэхийг би мэднэ. Алтан үсэгтэй онлын том том ботуудад адууны махар хоолыг тухай байх. Онол мэддэг хүн намайг идеалист гэдэг юм. Авалдаа аль нэгэн том юмд багтаж л байвал болох нь тэр. Хүн хүнийг хайрлах хэрэгтэй. Гэвч хүмжээтэй хайрлах хэрэгтэй. Хүнд зогсож байгаа дүр гаргах хэрэгтэй. Гэвч үннээс нь зогсож болохгүй. Хүн хүнтэй, нөхцөлтэй, амьдрах хэрэгтэй. Гэвч хүний өөрийн хатуу цагтаа байхгүй бол бас сүн. Энэ хорвоот хүн гэж эсвэл хүнд юм өгөх гэж эсвэл хүнээс юм авах гэж хүн болон төрдөг байна. Өгчм байхгүй авчмаа мэдхгүй өчүүхэн амтан яваагүй гэж сэтгэл амар бутсна би. Ингээд бодоход дэлхээр явахсч би арай томсх юм. Кэтрхи хайртай чамдан би хэрэлтгэл гэж дурласан юм а. Хэрүүлийн дараа улам хайрласаар хэдтэн хагцгалж дассан юм. Амьдрал дандаа зөцгөлөх гэж 13 тэгшсэн гэх гэж алтан дэлхий заяасан юм биш л дээ. Алстаа мөхөл гэж үссэн.
хатах гэж гол мөрөн урсдаг юм, шатах гэж аймад ургадаг юм, өөх гэж хүн амьтан төрдөг юм, өргөдөх гэж хот суйрам болдөг юм, ер нь чадалтай нь чадлаггүйг нь дарах ёсол ертөнцид мөн хүлдэж мэдэх нэ. Даван тулсан амьдралын минь онжилүүд, даваагүй уул нуруу чиг цэнхэртэд, өсөх насан минь тэртээ цаана нь өмнийн дулан хязгаар шиг сүүмэлзэнхэн үлдэжээ. Нарлагхан талдан хулам дагшиг өссөн, найз нөхөд минь өвгд эмгэд болцохоолоо. Танхил багын минь найзууд, та гэж дуудан хүндэтгэлийн хүйтэн хуурай малгайг эгэл толгойд минь өмсгэжээ. Энэ чин та нарын толгойтой ижил толгой, эрхэм тэтмигч биш, боолын дөнгөгч биш, их нутгийн салхийг өмсж өссөн толгой. Гэтэл намайг гэм буруугүй, алдаагүй, гэнэн хөнгөн зангүй, гэр бүлийн явдал гэж жижигрэхгүй, тусгай төрсөн өөр хүн шиг үзэж, туг шиг, ихэмсэг, тамга шиг, хатуу, үхсэн юм шиг, амьгүй эдгэж бодно. Үгүй, үгүй, би амьд хүн. Амьд хүний юм бүхэн надад бий. Амьд хүний юм бүхэн надад хэрэгтэй. Амьдралаар нь амьдрч, зовлонгоор нь зовж, алдаж, онож, баясаж, гомдож явна. Хүн хүнээс онцгой байх гэж би хүний эрдэнц төрсөн юм биш. Хацгай бүхний тэгшинч гэж хатуухар бод ирсэн юм биш. Ховлгаан хэрэгтэй болоод бурхны орноос өргөдөж ирээгүй. Хулгай хэрэгтэй болоод чөтгөрийн орноос баригдж ирээгүй. Хүн хэрэгтэй болоод хүний дунд өөрөө төрсөн юм. Хүндийн үрэлцэх гэж хүйтэн хорбод өөрөө ирсэн юм. Хамгийн эгэл амьдралаар амьдрах гэж ирсэн юм. Халуунд халж хүйтэн хөрөх гэж ирсэн юм. Хайрлаж, хайрлуулж бас хаягдаж хараалах гэж би төрсөн юм. Дам магтаалаар дэвэрч явах гэж төрөөгүй. Дарга даамлуулж даврчгүй гэж төрөөгүй. Дарлуулж биеэн тоогоо цэвэрч гэдэг гэж төрөөгүй. Дагны сайхныг шилээ тэмэлт суух гэж төрөөгүй. Багдан гутал олдохгүй хөл нүцгэн гүйх гэж. Баг сургуульд харандаагаар дутч шороноос бал түүх гэж. Багийн хурал дээр өрг төлөөлөн очиж загнуулах гэж. Баян түмэнд ноо сугааж өлсөж бөөсдөх гэж төрсөн юм. Хүний унаа царайчлан гараан өргө зогсох гэж төрсөн юм. Хүүхэнд дурлж хаад олигтой хувцсгүй гунигх гэж төрсөн юм. Хүнд гунигаа мартганхын тулд хүлчүүрэх гэж төрсөн юм. Сэлгэтж би багад зовох гэж төрсөн юм. Ачиггүй хэн явсан даа хүний эд шуулах гэж төрсөн юм. Аман сүлд нь өөрөө барих гэж төрсөн юм. Авгай чуулын хов живэн дээр төрөх гэж төрсөн юм. Айлын охиныг чангаж ихэдэн загнуулах гэж төрсөн юм. Сайхан залуу яваад муухай өвгөн болох гэж төрсөн юм. Сайн ханаас хамсалж өнгөрсөн хойно нь ойлгох гэж төрсөн юм. Сар шиг нөхтийнхэн үхэхийн үзэж ойлгох гэж төрсөн юм. Хүмүүсийг ойлж явахд инээж яваагүй говья. Хүйтэнд хөрч байхад нь халан өрөөнд заларч хөнгөнсөн тэргээ дайрчгаж хаад өнгөрч яваагүй говья. Хүнд бэх цагт нь жаргаж гэвтэйгүй говья. Энэ бүхнийг элгэн садан хүмүүс та нартайгаан хуваалцж яваага. Эсгээ ингэрт аж төрж явгангүйж явсныгаа архимийн дэд эхэмсэг говья гэж би үзнэ. Мөрөөдөл гэдэг энэ хүү ертөнцид мөксгөн төрсөн бүсгүн чи бурууш. Мөс шиг хайлдаг сэтгэлийн чи бурууш. Мөнхөд ноёлох хайр ёсо. Хайртай хоёрыг цог төрүүлдэг нь хам байгалийн зарлаг юмдаг. Харан танилцаж яван дасдаг нь хатан дэлхийн зарчим юмдаг. Таснаа гэдэг итгэлийн тавилан давуулж хэлбэл сэтгэлийн зовлон. Дэлгэр хоровогийн хаан ч гэсэн дэндүү хайр өөр түн жаргалгүй. Хөндлөнгийн хүнээс харамлан зовж хөөрхий зүрх урагдах шахадаг юм. Гингүй байхад хардна гэдэг. Гэрт гадаагүй мөрднө гэдэг. Зологүй надаар дүүрэн болохоор зовлон бүхний дээд юмдаг. Амрах хүүхнийхээ үгийг даалгав ахсарч битгий гомдоорой. Арих хамсаж нөхдтэй нийлээ дараар нь битгий тавиарэ. Харчул бидл онгроогоос биш. Хаанаас гүйцэх юм бидэ тэдний гавьяг. Тэд айлын ууган галыг асааж, тэд авдарны утаа тоосыг арчиж, тэд агтай цай амттай холон чамж, тэд арван сар алүгрээн тээж. Ядархад чин таны магнаг яваг зөөлхөн гараараа илнэ. Яваад өхөд чин таны хүүхч шиг дагаж ягаахан газар дээр нулимстай үлдэн. Хөдлөмөрсөн
янгсаг зөөлхөн гараран хөлстэй хэртэ хувцсыч нугаач хоолон идчихэд босоод явсан ширээний чиндэрэгд хоосон аягнуудын дунд ганцаар амбүртгэнэн. Элэв густай мөрөн гол эргэн илэж уужин болгодг юм. Элтэв бодол төмөрөдлөг хүнийг илэж буурал болгодг юм. Шидсэн чулуу очисон газраан ширүүн тусаад ойж оддөг юм. Хэлсэн үгс хүний сэтгэлд хэзээж гисэн байж байдаг юм. Салалт, уулзалт, ядрал баясал, сайн нөхдийг гагнаж өгдөг юм. Сайхан бүхнээс илүү дурлуулж садан төрлөөсч давуу болгодг юм. Хөрх сэтгэлийн зүй, амраг дурлал, уйтхар цөхрөл, аялгуу дуу, урам зориг, айх өрөвдөх энэ бүхнийг тэмдэлхий Тэнгэр бурхан хүнд заяасангүй. Тэмцэл хөдлөмрийн дөлн дунд хүн өөрөө балдаж олсон юм. Хүн шиг сэтгэж, хүн шиг итгэж, хүсэл мөрөөдлийнхэн шуурган тэмцлэр хүрэл зуунаас эдүүгээ хүртэл хүндтэй замыг туулсан амтан дайн дэлхийн хаан ч гэсэн дахад байхгүй. Ганцхан, ганцхан хүн хүндэн дурлах сэтгэлтэн буюу, хүн хүнэн аврах итгэлтэн буюу, хүн усыг чундрах шидтэн буюу, хүн уулыг чундрах хүчтэн буюу, хүн алтан дэлхийн эзэн буюу, хүн алсын одны зочин буюу.